Анх харсан хүмүүст энэ тэмдрүүдүүд нь аймшигтай мангас шиг санагдсан. Хороо татан гаргах үед загас биш өөр зүйл байгааг анзаарсан. Хүмүүс нэг зүйл аймар бардам байсан. Тэр юм юу гэхээр бурхан ч энэ Титаник хөлөг онгоцыг сүрүүлж чадахгүй гэж хэлдэг байхгүй юу? Та нар киноны нэг үзсэн. Та нар энийг харж байна уу? Энэ доор яг юу байж болох вэ? Энэ зүйлийг сайн судалсны эцэст гайхалтай нэг зүйл нь болохоор хэрвээ тэр дэлбэрэх юм бол маш олон амьтад ерөнхийдөө мутанцад орох боломжтой. Та төсөөлд одоо бидний нөгөө яриад байдаг үлгэрийн амьтад байдаг шүү дээ. Одоо лусын дагин ч юм уу те. За, hello guys. Дараагийн бичлэгэнд тавтай морил. За, шинэ 7 хоногийн шинэ дугаар ийнхүү эхэлж байна. За, энэ удаагийн дугаар хэдүүлээ яах вэ гэхээр далайд олдсон хачирхалтай олдвруудын талаар хамтдаа үзэх болно. За, ерөнхийдөө дэлхийг харах юм бол дэлхийн 70% ерөнхийдөө ус эзэлдэг. Гэхдээ хүмүүн төрөлхтөн тэр далайн усны ердөө 20%-ийг мэддэг, харин үлдсэн 80%-ийг бол судлаагүй байд юм байна. Тэгэхээр хамтдаа далай дотор олдож ирсэн хамгийн сонирхолтой, аймшигтай олдвруудын талаар нэг удаа хамтдаа мэдэж авах болно. За, тэгээд та минь анзаарсан бол миний ингээд орчин солигдоод ингээд яг өөр болцсон байгаа өмнөх бичлэгүүдээс харах юм бол би нурууны маш хүнд гэмтэл авсан. Тэгээд энийг үзэж байгаа хүмүүст хандж хэлэхэд ямар ч эрүүл мэнд бол маш чухал зүйл шүү. Тэгээд бие бодоод эрүүл мэндээ заавал хайртай байгаарай гэж бол хэлмээр байна. Одоо харах юм бол би миний нуруу бүр маш аймар өвдөж байгаа. Тэгээд ямар ч маш хурдан ингээд ирээд та бүхэндээ бичлэгээ оруулсаар байх болно. За, тэгээд бичлэг эхлэхээс өмнө та лайк дараагүй лайк дараа, subscribe дараагүй subscribe дарж дэмжихээ битгий мартаарай. За, энэ бичлэгийг бэлдэн бэлдэн бас edit-ийг маргааш edit-лээ бараг би эмнэлэгт edit-лэх байхаа. Гэхдээ ямар ч та хэд маань дэмжихээ битгий мартаарай. Тэгээд дэмждэг хүмүүстээ маш их баярлалаа. За, хамтдаа бичлэгэнд орцгооё. Далайд олдсон хачирхалтай олдвор. 1. За, далайн гүнд болохоор маш олон төрлийн амьтад байдаг. Гэхдээ зарим амьтад болохоор усны даралт болон одоо тэг гэрлгүй орчин тэр түнэр харанхуйгаас болж маш олон хувирлууд ерөнхийдөө бий болдог юм байна. Эдгээр хувьсаж байгаа амьтад болохоор аврал том нүдтэй, зарим бүр уян зөөлөн хэлбэртэй тийм байна. Одоо бидний харагдаж байгаа амьтан болохоор маш сонирхолтой амьтан байгаа. Энэ ямар харагдаж байгаа вэ гэхээр гаднаас харах юм бол толгой нь ерөөсөө хаанагаа мэдрэхдэггүй баахан олон тэмтрүүлтэй маш цэцэрлэгтэй амьтныг далайн ёроолоос хүмүүс бол нээж илрүүлсэн байгаа. Энэ хар дарсан зүүч шиг амьтан болохоор 2015 онд Serpent Project Anguilla-гийн одоо эргийн дагуу баруун хэсэгт Атлантын далайн хавьд эмчлэг ерөнхийдөө авсан. Тэд 1326 метрийн гүнд зайнаас удирддаг төхөөрөмжөөр шумбах үедээ энэ гаж амьтантай таарсан юм байна. Анх харсан хүмүүст энэ тэмтрүүдүүд нь аймшигтай мангас шиг санагдсан боловч судалсны эцэст энэ амьтан болохоор олон жижиг амьтдад нийлж нэг том маш аймшигтай дүр төрхтэй одоо амьтан болж хувирсан юм байна. Эдгээр амьтан яагаад аймшигтай харагдсан бэ гэхээр ямар ч тийм тогтсон хэлбэр байхгүй янз бүрийн төрхтэй. Мөн дээрэс нь Америкийн нэгдсэн улсын өмнөд эрэг орчимд одоо 61 метрийн гүнд шумбахдаа бусад ертөнцийн аймшигтай харагдсан нэг амьтныг илрүүлсэн юм байна. Энэ өмнөх нээж илрүүлсэн амьтнаас тэс өөр харагдаж бас адилхан маш олон ингээ амьтад нийлж одоо нэг том аварга амьтныг бий болгосон юм байна. Гэхдээ энэ бол аймар эвгүй, маш олон амьтад нийлээд тэгээд нэг бий болж томорж ийн гэхээр хэрвээ маш олон амьтдууд дахин дахин нийлээд байх юм бол энэ амьтан бараг халим шиг ч юм уу те маш олон аюулыг бол дагуулах хэмжээнд ирэхгүй бас угсахгүй лээ. Судлаачид болохоор энэ амьтныг бол мэдэхгүй. Гэхдээ бөөндөө нийлж бүтдэг амьтан гэдгийг ерөнхийдөө илрүүлснээрээ бол хүмүүсийн маш их гайхлыг бол төрүүлсэн юм байна. Далайн гүнд олдсон хачирхалтай олдворууд 2. Та нар энэ түүхийг бол мэдэх байх. 268 м урттай хүмүүс юу гэж ярьж ирсэн бэ гэхээр бурхан ч энэ зүйлийг сөнөөж чадахгүй гэж ерөнхийдөө хэлж ирсэн. Тэр зүйл бол Титаник хөлөг онгоц. Титаник хөлөг онгоц нь болохоор 1985 онд ерөнхийдөө сүйрч живсэн. Тэгээд сүйрч живсний дараа 74 жилийн дараа ерөнхийдөө сүйрснийг илрүүлсэн. Энэ осол нь түүхэн дэх маш аймшигтай чочрол өгсөн бол осол болсон. Гэхдээ хүмүүс мэддэггүй нэг аймар сонирхолтой нууц байдаг. Загасчин Абел Ногарас Титаникийн нууцыг илрүүлэхээс нэг жилийн өмнө энэ нууцыг нээсэн юм байна. 1976 онд хороо татан гаргах үед загас биш өөр зүйл байгааг анзаарсан. Тэр ойртон харахад ямар ч нүдгүй мөн дээрээс амигүй царайтай өөрлөө нэг ширтэж байгаад нэг зүйл болсон. Гэхдээ энэ хүн биш. Энэ нь болохоор шаазан хүүхэлдэй байсан. Гэхдээ энэ зүгээр л хүүхэлдэй тоглоом биш. 1980 метрийн гүнээс гарсан энэ олдвор нь Титаникийн живсэн бүсэд олдсон юм байна. 1992 онд тэр загасчнаас барсныхаа дараа түүний хүү энэ шаазан толгойг хүүхэлдэй цуглуулагч Тереза Мартинд өгөөд мартсан юм байна. Тэр уг олдворын түүхийг судалж Титаник дээр хүүхэлдэй авч явсан охины баримт бичгийг олсон юм байна. Титаникаас амьд үлдсэн Ева Харт өөрийн дурсамжаа хөлөг онгоцноос зогсохдоо хүүхэлдэйгээ кабинд орхисон тухай бичсэнийг нь илрүүлсэн юм байна. Ингээд уг шаазан толгой нь Ева Хартын хүүхэлдэйний байж магадгүй гэдгийг батлах баримт гарсан. Мөн дээрээс нь хүүхэлдэй хийсэн Channel бас Hofmeister 1906 оны компанийн олдворыг үйлдвэрлэгчтэй адилхан байсныг баталсан юм байна. Гэхдээ Титаник хөлөг онгоц яг живсэн нь надад аймар учиртай санагдсан. Яагаад вэ гэхээр хүмүүс нэг зүйл аймар бардам байсан. Тэр юм юу гэхээр бурхан ч энэ Титаник хөлөг онгоцыг сүрүүлж чадахгүй гэж хэлдэг байхгүй юу? Та нар киноны нэг үзсэн бол. Яа, гэхдээ хүн хэлээрээ юу тарина түүнийгээ хурааж авдаг штэ. Далайн гүнээс олдсон хачирхалтай олдворууд. 3. 100 жилийн өмнө Титаникийн хөлөг онгоцны энэ ослоос бол ийм зүйл болцсон бол бас нэг сонирхолтой 1984 онд бас хүмүүсийг алмааруулсан нэг олдвор болцсон юм байна. Далайн археологч Жилалийн Израилийн Эйлат хотоос холгүйхан живсэн хөлөг онгоц хайхаар шумбсан боловч харамсалтай сүүрсэн зай болоогүй. Гэхдээ маш сонирхолтой нэг зүйлийг олсон юм байна. 12 метрийн гүнд тэр тэгш өнцөгт хэлбэртэй балгаснууд байгааг анзаарсан. Энэ мэдээллийн дагуу өргөн хүрээтэй малтлага хийсэн боловч нэг сонин юм олдсон болохоор энэ нь болохоор булш болон хүний яс, эртний усны худагнууд бүр бусад ертөнц рүү орох мэт маш том гүн нүхийг олсон юм байна. Та нар энийг харж байна уу? Энэ доор яг юу байж болох вэ? Энэ зүйлийг сайн судалсны эцэст гайхалтай нэг зүйл нь болохоор долоон аварга том чулууг хагас дугуй хэлбэртэй байгуулсан байгууламж болохыг илрүүлсэн. Энэ түүхийг бүр солиотой болгох нэг зүйл байгаа. Судлаачид тухайн газрын насжилтыг тогтоох шинжилгээ хийхэд 8500 жилийн настай болохыг тогтоосон юм байна. Энэ пирамидаас 400 жилээр Стоунхенжээс 3500 жилийн бүр эртний болж таарсан. Хамгийн том асуудал нь болохоор энэ хот яагаад далайн гүнд орсон бэ? Мөн дээрээсээ эртний усны доорх эзэнт гүрэн байсан уу? Судлаачдын үзэж байгаагаар хөл бөмбөгийн талбайгаас 8 дахин том энэхүү газар нь бүр гэнэт орхигдсон гэж үзсэн байна. Яагаад вэ гэхээр тухайн үед Италийн өмнөд хэсэгт орших Энта галт уул дэлбэрч 40 метр цунами дөнгөж хэдхэн цагийн дотор газар дундын тэнгисийн эргийн хотуудыг залгисан гэж таамаглажуулсан байна. Гэхдээ тухайн үед амьдарч байсан хүмүүс болохоор маш том чулуун байгууламж биш, маш том үерийн хамгаалалт барьсан бол ерөнхийдөө амьд үлдэх боломжтой байсан байна. Гэхдээ харамсалтай нь чулуун байгууламж бариад тухайн газарт амьдарч байсан бүх хүмүүс ерөнхийдөө тэр дотор нас барсан байна. Гэхдээ 8500 жилийн өмнөх хүмүүс ийм зүйл хийсэн гэхээр за ямар ч энэ хүртэл хамт үзэж байгаа хүмүүстээ маш баярлалаа. Та нар лайк дараагүй лайк дараа, subscribe дараагүй бол subscribe дараад гоё давалгаалаад өгөөрэй. Мөн дээрээс намайг зурагтаар бас маш их хүмүүс үздэг юм байлээ. Та хэд маань удирдлага дээшлүүлээд хажуу талд нь захиалах гэдэг хэсгийг дараад дэмжихээ битгий мартаарай. Далайн гүнд олдсон хачирхалтай олдворууд. 4. Далайн гүнд маш том хутга бариад та шумбаж гинэ гэж төсөөлдөг. Хэрвээ та анхааралтай харах юм бол эдгээр шумбагч үнэхээр аварга том хутгийг ерөнхийдөө олсон юм байна. Мадагаскарын эргийн ойролцоо хийсэн энэ сонин олдвор нь интернетийн хэрэглэгчдийг тодорхой шийдэлгүй орхисон. Хэрвээ эдгээр хүмүүс насанд хүрсэн хүмүүс бол 213 метр маш том хутгийг олсон юм байна. Энэхүү эртний далайн ёроолоос олдсон маш том хутгийг хүмүүс юу гэж дүгнэж байгаа вэ гэхээр Тирионууд энэ аварга хутгийг Палеолитийн эрен үед амьдарч байсан асар том хүннүүд хэрэглэж байж магадгүй гэж үзсэн юм байна. Тэгээ энэ сэжигтэй зүйл нь хутга биш байж магадгүй. Харин илүү итгэмжтэй хувилбар нь юу вэ гэхээр энэ нь каноны зэвсгийн хэсэг байсан бөгөөд яаж хийгээд далаар унасан байж магадгүй гэж үзэж байгаа юм байна. Бас нэг сонирхолтой зүйл нь хүмүүс юу гэж дүгнэсэн бэ гэхээр энэ зүйл чинь хутга биш байна. Энэ чинь нисдэг тэрэгний одоо сэнс байж тээ гэж ерөнхийдөө зарим хүмүүс үзсэн юм байна. Далайн гүнээс олдсон хачирхалтай олдвор. 5. Далайн ёроолд маш олон жилийн турш бүтээн байгуулсан объект байвал яах вэ? Энэ зурагт далайн ёроолд цөмийн реактор шиг харагдах объект оршиж байгаа нь зарим хүмүүсийн айдсыг төрүүлсэн байна. Тэгээ үнэхээр далайн ёроолд цөмийн реакторууд байдаг юм байна. 1960-аас 1980-ад онд Зөвлөлт Холбоот Улс Британийн тэнгис рүү 18 мянган орчим цацраг идэвхтэй эд зүйлсийг хаясан. Тиймээс тэр газар бол маш сонин загаснууд байдаг. Ихэнх эд зүйлс нь байгаль орчинд төдийлөн болзошгүй аюул учруулахгүй ч зарим нь хойд Оросын тэнгисийн экосистемд аюул учруулж магадгүй гэж үзсэн юм байна. Цацраг идэвхэх хамгийн эрсдэлтэй объектуудын нэг нь K11, K19, K27, K140, K159 хуучин усан доорх хөлөг онгоцнуудын цөмийн реакторууд болон Ленин мөсөн хөлгийн цөмийн реакторууд юм байна. Эдгээр 6 объект нь Баренцын тэнгисийн 90%-аас илүү цацраг идэвхт эх үүсвэрүүдийг бүрэлдүүлдэг гэж үздэг юм байна. Харин асуудал нь болохоор 200 метрийн гүнд орших эдгээр цөмийн цаг хугацааны бөмбөгийг зайлуулж авах нь хялбар биш бөгөөд тусгай тооны төхөөрөмж мэргэжилтнүүд болон маш их шаарддаг. Тэгэхээр та нар бодоод үз дээ, далайн ёроолд маш том цөмийн реактор байна гэхээр хэрвээ тэр дэлбэрэх юм бол маш олон амьтад ерөнхийдөө мутанцад орох боломжтой. Та төсөөлдөө одоо бидний нөгөө яриад байдаг үлгэрийн амьтад байдаг шүү дээ. Одоо лусын дагин ч юм уу те. Тэр бүгд ерөнхийдөө мутанцад ороод яг тийм амьтад үүсэх боломжтой юу? Тэгэхээр цөмийн зэвсэг болон цацраг идэвхт гэдэг бол яалчгүй тоглоом биш. За энэ түүхээр бичлэг маань өндөрлөж байна. Хэдүүлээ энэ удаа далайн ёроолоос олдсон маш сонирхолтой олдворуудыг хамтдаа мэдэж авлаа. За тэгээ хэрвээ та хэдэд аль нь илүү таалагдсан, аль нь илүү сонирхлыг нь татсан гэдгийг та хэд маань коммент дээр бичиж үлдээгээрэй. Мөн дээрэс нь та хэдэд маань таалагдсан бол би part 2-ыг хийх болно. Мэдээж эмнэлгээсээ гараад хийх учраас та хэд маань яг үзэхийг хүссэн контент байвал коммент дээр бас бичиж үлдээхээ битгий мартаарай. За тэгээд би бодоорой. Удахгүй уулзцгаая. Оо, лайк sub дарахаа битгий мартаарай..